Энэ цуучгуулж ирээдүй гэрэлтэж магадгүй юм байна да. Оо, сайн уу анда? За, сони юутай? Тойвонда, чамаар юутай? Нам нам. Ажлаа амжуулаад явж байна. Хоёулаач баг 6 жил таараагүй юм байна штэ. Харин тийм ээ. За, ямар ажил? Чи манда түр 20к зээлээч. Хүн рүү шилжүүлэх болчоод цагийн дараа мөнгө ороод ирэхээр буцаагаад өгье. Оо, тэгэл да анда. За, та бүхнийхээ өмнө яг л бид нар шиг жирийн амьдралаа саятан болсон нэгэн эрхэм гарч ирэхэд бэлэн боллоо. Тэр өөрийнхөө туулж өнгөрүүлсэн амьдрал хэрхэн мөнгөн төрсэн тухайгаа нууц хаах зүйлгүй шулуухан ярина. Бүгдээрээ сайн уу? 5 минутын өмнө л миний дансанд 99 сая 980 мянган төгрөг байлаа. Харин одоо 100 сая болчихлоо. 20 мянган төгрөг яаж олсон бэ гэж юу? 6 жил. Бүхэл бүтэн 6 жил уулзаагүй андаасаа 20 мянга зээллээ. Та нарын бодлоор энэ бол ичих нүргүй арчаагүй хүний зан тийм үү? Гэхдээ энэ бодлуудаа авч хай. Андаа 20к байна уу? Гэдэг энэ л үг чамайг саятан болгоно. Өө, пицдиц. Жилч бай, 10 жилч бай. Уулзаагүй утсан хүнд харуул хамаагүй. Зүгээр л андаа 20к зээлэх үү гэж асуу. Сайнгүй, үхэн хатангүй, судсын натаг, сэтгэлийн утсын хүнд өгөхөөсөр аргагүй болтлонгүй. Энэ л миний саятан болсон нууц. Надад зээл өгсөн 5000 хүндээ маш их баярлалаа. Та нарын ачаалал өдөө зэрэгтэй явж байна да. Сүүлийн зөвлөгөө. Үр зээлээ хизээч бүү буцааж өг. Тэгж байж л чи баяжна. 20к гуугаад байдаг муусан гөлгөнүүд ийм л учиртай юм байна л та. Байна уу? Байна. Бороо 20к саваач бензин дуусах гэдэг нэ орой буцаага явуулъя. Гуцаатай ястаа мэн. Би та нарыг мэднэ шүү. Одооноос эхлээ 20к-гийн хайр маяр байхгүй заяа. Юу гинэ? Хайр яасан гинэ? Зайлаа зайл. Та нар бүгд л миний 20к дулдаг. Бэнт чи намайг гадралсан юм байх та.